дагалдж байгаа хууль тэр эрүүл мэндийн даатгалын хуультай холбоотой би танилцуулгад нэг ноцтой зүйл ярихыг харсал да гişүүч бас ярилээ. Тэгэхээр энийг зүгээр орхиж болохгүй гэж бодож байгаа. Их хурл тийм аюултай зүйлийг зүгээр сонсоод өнгөрдөг гэж болохгүй. Гурван юмны нэг нь хоромч гэж байгаа. Тэгээ ягаад бид нар ингэж чимээгөө суугаад ингэ өнгөрөх гэдэг вэ? Яг асуулт асуухгүй байгаа. Ягаад хүн хордож дуугаач гаргаад байна? Тэх гэж бид нар энэ суусна. 13 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага санамж өгсөн гэд наан ч байж байгаа байхгүй юу? Тэгэд өөрөө ч гэсэн юм хэрэгжүүлчихсэн шүү дээ бид нар. Тэгвэл бидний гурван юмны нэг нь одоо найдваргүй юм бол тэр чинь бид нар хор уугаад байна гэсэн үг шүү. Тэгэд ягаад хор идээд байхад бид нар ингэж их хурл энийг сонсоод байгаа мөртлөө ямар ч асуудалгүй ингээд эцээлцэл хүртэл явчихж байгаа юм. Тэгэхээр энэ дээр нэг тодорхой арга хэмжээ авахгүй бол 13 оноос хойш юу ч аваагүй байгаа шүү дээ. Одоо яг тэр нэг байгуулга байгуулна гэдэг нь тэр байгуулга байгуулснаар энэ шийдэхгүй. Тэр нэг мэрэгжлийн хяналтын байгуулгын эрх үүргийг булаалцахын төлөө нэг юм ноцтой мэдээлэл хийсэн байхгүй юу? Тэгэхээр би бол энэ дээр их хурл тодорхой арга хэмжээ аваа гэж хэлэх гэж байгаа. Энэ дээр одоо ажлын хэсэг байгуулах уу тэр юу ямар нэг юу үнэхээр одоо үнэн байна уу гэдэг энийг хянаж тогтоох усыг хөр дүгнэлт оруулж ирэх ийм арга хэмжээ авахгүй бол энийг ингээ орхиж болохгүй. Өнөөдөр Монголд эм туршиж байна. Эмийн туршилт хийж байна. Вакцины туршилт хийж байна. Таг дууга. Энэ бол бидний бас нийгмийн боловсрал муутай холбоотой. Эмийг туршихтаа зүгээр өвчтөе өмнөстэй турших бол дэлхийн улс орнууд бол хаанч альч улсд байд. Ягаад гэвэл найдваргүй болсон өөр дөрөө туршиж өвшөрдөг. А бусад хүмүүстэй турших шаардлага байдаг шин эмийг гаргахын тулд. Янз бүрийн насны ангиллаар нь өвчтөе өвчнгүү хүнээр нь тэгжээ тэр эмийн сөрөг байдлыг тогтоодог. Ийм хүн овол ийм реакц үзүүлнэ. Тэгэхээр өнөөдөр тэрийг нөгөө бусд улс орнууд хорьцсон байдаг. Тэр эрүүл хүн дээр ийм туршиг нь хорьцсон байдаг. Тэнгүүд Африк Монгол руу ийм туршилт хийж байна. Манайх одоо энэний бас нэг хэсэг нь болчоод байна. Тийм учраас энэ эмийн асуудал дээр бид нар маш анхааралтай хандахгүй бол хортой юм уус мөртлөө хэвнийг хэнийггүй царил энийгээд ингээд суугаад иж болохгүй шүү дээ. Нөгөө талаараа ер нь энийг бид нар ингээд зүгээр орхих юм бол тэр эмийн туршилтын асуудал бол Монголд ингээд бүр хавтгаарна. Залуучууд дээр туршиж үзэн, дунд насныхан дээр туршиж үзэн, ахмад насныхан дээр туршиж үзэн тэгжээж энэ эмний чинь сөрөг үр дагаврын тогтоодог байхгүй юу? Эннээс бол хичнээн хүн өгч байгаа бүмэд. Ялангуяа тэр одоо хар мөний туршиснаас болж тэр Америкийн хар мөнийг. Бид нар ингээд туршилтын дэлхийн нэг цэг болчихж болохгүй. Тэгээ учраас би энэ эмтэй холбогдлоо энэ асуудал дээр их хурл харин сая мэдээлэл өгөр хийсэн сайн байна. А энийг зүгээр ингээд за санал хэллээ тийм ээ. Хамт өргөн мэдүүлсэн үйл утга шууд холбоотой байна. За давсан гүшүүнийг мэд. Манай банкны хороо энэ дээр одоо яг нөгөө эмтэй холбогдлоос нь хамаарахгүй учраас зүгээр бид нэр яг дүгнэлтэндээ хэлчихнэ гэж. А нөгөө манай ялангуяа энэ одоо нийгмийн бодлогын банкны хороо бол энэ дээр тогтоол гаргах хэрэгтэй. Ажлын хэсэг байгуулах хэрэгтэй. Энэ дээр их хурл хяналт тавих хэрэгтэй. Тэгэхгүй бол энийг ингээд зүгээр орхиж болохгүй гэдгийг би одоо бас зориуд хэлье гэж бодчих. Та нар хүмүүс бас дүгнэлтэд оруулж ингэж хэлж өгөөрэй. Тэгэхгүй бол энийг ингээд зүгээр одоо би сонсоод өнгөрч болохгүй гэж бодчих. За ажлын албаныхны дүнэлтэд өчтэй анхаарал тавар. За хууль